За сайн байцгаана уу, манай Dark Imbe channel-ийн энэ 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд шинээр сонсож байгаа хүмүүстээ Dark Imbe гээд үнэн бодит болсон явдлын талаар ярьдаг 7 хоног болгоны 4 өдөр болгон гардаг ийм нэгэн channel байгаа. За тэгээд хэрвээ таалагдах юм бол notification болон subscribe дараарай. За тэгээд өөрсний 7 хоногт би ерөөсө дугаар хийж амжсангүй. Тэгээд энэ 7 хоногт бас яг нэг амжихгүй байсан ч гэсэн нэг богинохон дугаар олгоод ярьчих гэж шийдээд одоо ярих гэж байна. За тэгээд дугаараа ярьж эхлэе. За 2014 оны 11-р сарын 11-нд Сэнэнг Мужияша гэх эмэгтэй зохицос Индонез улсын Сиокарна гэдэг нисэх буудалд хурж ирсэн. За цогцсыг шууд өөрийнх нь төрсэн жижигхэн хот болох Тангеранг Бантан хотын оршуулгын газарт бол аваачсан. Тэгээд гэрийнх нь Сэнэнгийг иймэрхүү байдалтай гэртээ ирнэ гэж бүр төсөөлөжгүй явсан. За тэгээд яг энэ эмэгтэйтэй адилхан Суматри Нингсен гэх эмэгтэй зохицосч гэсэн мөн Индонез улсын Силакап Central Java гэдэг газарт хүргэгдэн ирж одоо шууд оршуулгын газарт хүргэгдсэн. За бид энэ хотуудынхын нэрийг буруу хэлсэн байж магадгүй шүү. За энэ хоёр эмэгтэй бол Rurik Jaring гэх Англи улсын иргэнд маш хэрцгийгээр алуулсан тохиолдол гарсан. За тэгээд нэгээр нь ярьж эхлэе. За эхлээд Сумарти Нингсений талаар яриа. За Сумарти эмэгтэй бол 1991 онд Индонезийн нэг жижигхэн мужид төрсөн. За энэ жижиг мужид амьдардаг эрэгт нь ихэнхдээ будааны талбайд ажилладаг. Будаа болон ногоо жим сургуулж амьдардаг. Тэгээд ээж автайгаа жоохон дүүтэйгээ эгчтэйгээ амьдардаг байсан. За нэх их мөнгөтэй баян цадгалан бишч гэсэн тайван сайхан амьдралаар бол амьдардаг. За тэгээд удалгүй Сумарти жирэмсэн болоод хүүтэй олж хүүдээ Мохаммед гэдэг нэрийг өгсөн. За хүүгийн аав нь навшин гар байсан болохоор Сумарти Мохаммед хоёрыг бол орхиод яваад өгсөн. За тэгээ жоохон хэцүү тааруухан амьдралтай байсан учраас эмэгтэй бол хүүгээ хүссэн сургуульд нь явуулж хангалттай амьдруулж чадахгүй гэж бодоод ерөөсөө гадаадад явж ажил хийхээр шийдсэн. За ингээд нэг гадаадад ажил зуучилдаг газартай холбогдоод Хонконгт ажиллаж болох ажилчдын виз аваад 2010 онд буюу одоо 19 настай байхдаа Хонконг руу явсан. За Хонконгт очоод гэрийнхэн рүүгээ сар болгон мөнгө явуулдаг байсан. Тэгээд яг ямар ажил хийж ирснийг нь мэдэхгүй ч гэсэн хүмүүсийн хэлж байгаагаар бол гэрээ үйлчлэгч ихэнхдээ хийдэг байсан. За ингээд нийт 3 жил Хонконгт ажиллаж агаад эх орноо санаад хүүгээ санаад 2013 онд Индонез руугаа буцсан. За гэртээ очоод карьераа өөрчилж DJ-ийн сургуульд хэсэг явсан ч дахин Хонконг руугаа явж мөнгө олох хэрэгтэй гэж бодоод гэрийнхэндээ за би буцаагаад 11 сард хурж ирнэ гэж хэлсэн ч харамсалтай нь Сумарти дахин эргэж гэртээ ирээгүй. За хоёр дахь охирогч эмэгтэй болох Сэнэнг Мужияшигийн талаар ерөөсөө хангалттай мэдээлэл байхгүй юм лээ. За Сэнэнг нь бол 1984 онд Индонезийн бас нэг жижигхэн тосгонд төрсөн. Энэ жижигхэн тосгонд бас л будаа ногоо тарьж амьдралаа залгуулдаг. За тиймч байсан болохоор Сэнэнг мөнгө олох гэж 2006 оны 4-р сард Хонконг улсыг зарсан. За тэндээ очиод бас л хэсэг гэрээ үйлчлэгч хийж гэрлүүгээ мөнгө явуулдаг байсан. За ингээд хэсэг Хонконгт байж агаад Сэнэнгийн визэн дуусаад буцаад гэрлүүгээ яваад тэндээ ажил олох хэцүү байсан учраас буцаад Хонконг руу явсан. Харин энэ удаа Сэнэнг бол гэрээ үйлчлэгчээр биш биеийн үнэлэгчээр ажиллах болсон. За гэрийнхэн болон таньдаг хүмүүс нь Сэнэнгийн sex worker буюу одоо биеийн үнэлэгчээр ажилтгийг мэдэхгүй тэгээд ерөөсөө бүр хүлэнч зөвшөөрдөг байсан. За энэ хоёр эмэгтэйд бол нэг нийтлэг зүйл байсан нь юу байсан бэ гэвэл хоёлаа биеийн үнэлэгч хийдэг. Тэгээд Makati Pub and Disco гэдэг газраар нэлээд явдаг байсан. За Сумартигийн найзууд нь Сумарти 3 хоног уцаахгүй холбоо барахгүй байхаар нь эхэндээ нэг санаа зовхгүй байсан ч сүүлдээ бас дахин нэг Сэнэнг гэдэг эмэгтэй алга болсон гэхэд нь найзууд нь санаа зовоод цагтаад мэдүүлэхээр шийдсэн. За хоёр эмэгтэй хоёулаа
Rurik Jar ингээд эрэгтэйтэй танилцаж бас уулзсан байсан. За тэгээд Rurik-ийн талаар жоохон яриа. За Rurik болохоор Хонконгт амьдардаг маш баян карьерийн хувьд бол маш их амжилттай явж байгаа англи залуу. За Rurik бол 1985 онд Лондонд төрсөн. Ээж нь багш идэг, аав нь инженер идэг. За ээж нь Rurik гэдэг Оросын алдартай эзэн хааны нэрийг бол хүүдээ өгсөн. Тэгээд Rurik IQ маш өндөртэй, ухаантай, бага байхдаа амьдрал нь маш жаргалтай, сайхан өнгөрсөн гэж өөрөө хэлсэн. Тэгээд хичээлдээ онц сурдаг, бүр бага байхаас л өөрийгөө бусдаас дээр, давуу эрхтэй гэж боддог байсан гэсэн. Тэгээ мөн их сургуульд орох тэтгэлэгт сонгогдохдоо 6-д сонгогдсон байна л да. Одоо 10 хүүхдээс 6-д орсон. Тэгсэн чи ээж нь ингээл өста миний хүү сайн байна гэд магтсан чинь Rurik-ийн уур нь хүрээд баг одоо ээжтэй амар уурлаад ийм юмд баярлаад тахтай яад ингээд галзуурхаа шахсан гэж өөрөө сүлд хэлсэн. Ягаад гэх юм бол бараг л одоо тэ намайг их сургуулийн тэтгэлэг авахгүй гэж бодсон юм шиг манай ээж аашлаад байсан эдэр мэдэр гэсэн баахгүй. За тэгээд Rurik-ийг 16 настай байхад нь аав нь өөрийнхөө бууг зүсэж амиа орлох гэж оролцсон. За тэрийг нь Rurik зогсоож аавыгаа эмнэлэгт аваачсан. Тэгээ бас өөрийнх нь хэлснээр Rurik өөрнийг оюутанд бэлгийн хүчирхийлэлд орсон гэж хэлсэн. Тэгээ бас өөрийнхөө сэтгэл зүйчтэй өөрийгөө болохоор би ингээд ойр ойрхон амиа орлох тухай боддгоо. Манай ээж аав гэртээ ахта байнгын хэрүүлтэй байдгаа. Тэрийг бол би байнгын бодож уур хүрдэг гэж сэтгэл зүйчтэй хэлсэн. За тэгээд хэдий хувийн амьдрал нь тийм байсан ч гэсэн маш сайн сурдаг байсан болохоор Cambridge гээд их сургуульд түүх болон хуульчин мэргэжлэр элсэн орж төгссөн. За их сургуулийнхаа найзууд Rurik-ийг дүрсэлж хэлэхдээ спортын сайн, онц сурдаг, католик шашинтай гэж дүрсэлж хэлсэн. За бид энэнийхэн талаар бол сонсохдоо болохоор амар яг нэг тийм энгийн юмнуудыг хэлсэн байгаа зү тэ. Спортондоо сайн, онц сурдаг, тэгэл ерөөсөө христийн католик шашинтай штэ гэснээс бол өөрөөр их сургуулийнхын найзууд дүрсэлж хэлээгүй лээ. За сургуулаа төгсчөөд Barclays гээд банкнд хэсэг ажиллаж агаад дараа нь урилгаар Bank of America-д ажилд орсон. За тэгээ бүр жилийн $350,000 буюу Монгол төгрөгөөр тэрбум гарангийн цалин авдаг байсан ч удалгүй шалгалтаар Rurik хэд хэдэн татварын зурчил гаргасан гэд Хонконг руу тамилтаар тэр компани нь явуулсан. Бид бас энийг сонсчод одоо тийм амар зурчил гаргасан хүнийг ажлаас нь халахгүй зүгээр шууд Хонконг энтэрлөө тамилтаар явуулчих болж байгаа бахтаал гэж бодгдсон. За Хонконгт тамилтаар очиж Bank of America-та яг адилхан ажил хийж агаад маш хурдан дээшилж бүр банкныхаа дэд ерөнхийлөгч хүртэл болсон. За тэгээд уртынхаасаа ч их цалинтай болсон Rurik Вангчаийн маш баян хэсэгт байр төрөөсөлж амьдрах болсон. За хэдий гаднах амьдрал болон карьер амжилттай байсан ч одоо Rurik маш хүнд сэтгцийн гүн хямрал буюу депрессэнд орж маш ихээр арх ууж хар тамхи хэрглэж эхэлсэн. Тэгээ тэр үедээ Rurik найз охинтой болцсон байсан. Найз охин ч гэсэн бити арх уу гэснээр Rurik ч гэсэн хэсэг хугацаанд архинаас гарч эргэн сэтгэл зүйчтэй ярилцж эхэлсэн. За сэтгэл зүйчтэй хэлэхдээ болохоор би ингээд ажил дээрээ байхдаа байнгын депресстэй уйлмаар санагддаг. Тэгээд яг яагаад ингэж байгаагаа ерөөсөө ойлгохгүй гэж хэлсэн. За ингээд бодлохгүй Rurik найз охиндоо гэрлэх санал тавьж нөгөөх нь ч гэсэн зөвшөөрсөн ч бодлохгүй нөгөө сүү тавьсан эмэгтэй нь Rurik-ийг хуураад байгааг мэдээд энэ хоёр бол бүр мөсөн салсан. За тэгээ салснаасаа хоошоо депрессэнд орсон байсан Rurik ч одоо бүр амар депрессэнд ороод арх хар тамхинд ороод хамаг мөнгөө биеэ үнэлэгч хүүхэн арх хар тамхи кокаин гэх мэт зүйлүүдэд зарцуулж эхэлсэн. Ингээд 2014 он гэхэд Rurik хэдэн өдрөөр кокаин хэрэглэж архиуж маш их жин нэмж маш их цаг хугацааг биеэ үнэлэгчдэд одоо зориулах болсон.
За тэгээ нэг удаа Лондонд уулзалттай байсан чинь Рурик өөрийгөө доох туссан болохоор ажилдаа явж чадаагүй гэж хэлсэн. Одоо уулзалтанд орч чадаагүй гэж хэлсэн. Тэгээд би бас энэний талаар бодохдоо болохоор бүр ингээд ажилдаа явах шалтгаан дуусаад өөрийгөө юу гэж хэлэх вэ гэж бодож байгаа доох туссан гэд хэлсэн байх гэж би бол бодож байна. Энэ бол үнэн удааг нь мэдэхгүй. За ингээд аллаг гарах үед Рурик бүр ажилдаа явахаа байгаад харин оронд нь гэртээ өдөржин шөнөжин хэрцгий төрлийн порно үзэж өдрийг өнгөрүүлэх болсон. За тэгээд дараа нь Grindr гэд гей хүмүүсийн уулздаг аппликейшн хүртэл татаад эрэгтэй хүмүүстэй уулзаж шин мэдрэмж авъя гэд хэд хэдэн эрэгтэй хүмүүстэй уулзсан ч гэсэн ерөөсөө таалагдаагүй гэж хэлсэн. За Рурикийн гэрээр байнгын ингээл биеийн үнэлэгчд орж гарч идэг. За ингээд байж байгаад 2014 оны 10 дугаар сарын 25-нд Рурик Сумаштиг гэрлүүгээ аваадсан. За Рурик бол эмэгтэйд 10,000 Хонконг доллар буюу 1300 Америк доллар буюу Монгол мөнгөөр 4 байна уу 5 сая төгрөгийг бол амласан. За энэ хоёр өрт нь нэг удаа секс нь маш хэрцгий төрөл рүү шилжсэн болохоор эмэгтэй дундаас нь зогсоогоод Рурикт тал мөнгийг нөгөөд энэ хоёр бол салж исэн. Харин энэ удаад Рурик Сумаштид маш их хэмжээний мөнгө амласан болохоор Сумаштид ч гэсэн зөвшөөрсөн. За ингээд ихэндээ энэ хоёр талаас зөвшөөрөөд хоорондоо секс хийжсэн ч сүүлдээ Рурик Сумаштигийн зөвшөөрлгүйгээр эмэгтэйг зодож, хүчиндэж, тамлаж одоо дараагийн 3 хоног гэртээ хорьсон. За 3 хоног хорихдоо Рурик Сумаштиг маш эрцгээгээр тамлсан. Үүнд Рурик бол өөрийнхөө гарыг секс тоглоомнууд бах зэргийг ашиглаж тамлсан. За энэ бүгдийг эрэгтэй бол бүгднийг камерт бичиж үлдээсэн байсан. Тэгээд бичлэгэнд Рурик Сумаштигаас чи надад хайртай юу гэж асуугаад за хэрвээ чи тийм гэж хариулах юм бол би чамайг нэг шанаадна. Үгүй гэж хариулах юм бол 2 шанаадна гэдэг сонголт өгсөн. За тэгэхэд одоо хүрхэн эмэгтэй бол хариуд нь битээлтэй намайг битгий зодоочтой гэж уйлаад гуйж байгаа нь бол бичигдсэн байсан. За тэгээ бас өөр нэг бичлэгэн дээр Рурик Сумаштиг жорлон 7 гэж хэлсэн. За тэгээд эмэгтэй одоо Сумаштиг бодохдоо хэрвээ энийг нь зөвшөөрөө жорлон 7 юм бол намайг ингээд тавьж явуулах байх гэж бодоод 7-чууд байжсэн чинь Рурик артаас нь хутгатай хурж ирээд хүзүүг нь гэрчиж эхэлсэн. За тэр доороо өгөхгүй болохоор Рурик Сумаштиг авч агаад ариун цэврийн өрөөнд оруулаад мөчүүлж сүултээ эмэгтэй ч гэсэн өгсөн. За тэгээд энэ бүхнийг Рурик бүгднийг бичлэгэнд оруулаад мөн өсвөр насны охтуудыг хулгайлж өөрийнхөө секс болгох хүсэлтэй гэж хэлж байгаанаас бичигдсэн байсан. За тэгээд дараа Сумаштигийн бэлэг эргэтэн болон толгойг нь тус тусад нь тасалж аваад чемодан дотор хийгээд гэртээ нууж орхисон. За энэний дараа Рурик дахин гэрээсээ гарч дараагийнхаа хохирогчийг олсон нь харамсалтай нь Синэн Мужияши байсан. За Синэн эмэгтэй бол Макати гэд бааранда байхдаа нэг шар залуутай юм яриа зогсож байгааг нь эргэн тойрондоос хүмүүс нь харсан гэсэн. За тэгээд Рурик Синэнгийн гэртээ ураад энэ хоёр бол шууд Рурикийн гэрт нь шөнийн 3 цагийн үед очсон. За шөнийн 3 цагийн үед Синэн найз нар руугаа эдний гэрээс нэг л сони юм өнөртэй байна. Нэг л сонин уур амьсгалтай байна гэж найзууд руугаа хамгийн сүүлд 3 цаг 25 минутанд бичсэн. За Синэн Рурик хоёр диван дээр үнсэлцээ сууж байхад Синэн ойрхон байсан амигийн тагалтдаг ямиг хараад орлоод эхэлсэн чинь Рурик шууд хутга тулгаад чи ингээд хөдлөөд эсэргүүцээд ах юм бол би чамайг ална шүү гэхэд Синэн бууж өгөхгүй эсэргүүцээд хөдлөөдсэн чинь Рурик хутгаа барьж байгаа дахин хоолойг нь хэрчиж алсан. За Рурик дараа нь цагтаа нарт хэлэхдээ би зүгээр л ан хийж байсан юм аа. Синэн бол зүгээр л одоо надад таарсан prey буюу олд амтан байсан юм аа гэж хэлсэн. За ингээд маргааш өглөө нь болоод Рурик цагтаа нар дуудаж одоо өөрийгөө би маш аимшигтай зүйл хийчлээ гэж цагтаа нарт барьж өгсөн. За цагтаа нар Рурикийн гэрт ирэхэд Синэнгийн мөчлөөсөн цогцос мөн хажууд нь Рурикийн амандаа тасралтгүй өглөөд байгаатай
тааралцсан. За тэрийг харсан цагдаа нар бол шууд тэр дороо Рюрикийг байравчилж нэмэлт цагдаа нарыг араасаа дуудсан. Ингээд нэмэлт цагдаа нар хуржиж Рюрикийн байрыг бүхэл бүтэн 8 цагийн туршид нэгжиж байгаа. Дотроос нь Сумартигийн ялцарч өнхирж байгаа цогцыг чимдаанаас олж авсан. За Рюрикийг шууд байравчилж аваад яавч ирүүл хүн биш байна гэж шууд сэтгцэн эмнэлэгт бол аваачиж тавьсан. За сэтгэл зүйч Рюрикийг narcissistic personality disorder буюу narcissist эмгэгтэй, sexual sadism disorder буюу sadist сексийг хүсэлтэй эмгэг, мөн арх болон кокаины зохисгүй буруу хэрэглээтэй гэж шинжилсэн. За энэ нарциссист сэтгцэн эмгэгийн талаар жоохон ярихад бол ийм хүмүүс нь бол удаан хугацааны туршид өөрийгөө бусдаас илүү агуу мэтээр хит ихээр бодох, бусдад өөрийгөө бурхан мэтээр шүтүүлэх, мөн бусдын мэдрэмжийг ойлгож өрөвдөх чадвар дутуу байх тийм шин чанартай хүмүүсийг хэлдэг. Тэгээ бас ийм эмгэгтэй хүмүүс гаднаа ингээл нийхлэг харагддаг гэсэн ч ихэвчлэн эмзэг, өөрийгөө үнэлэх үнэлэмж маш бага, шүүмжлэлт маш мэдрэмтгий муу хүмүүс байдаг. Тэгээд иймэрхүү хүмүүс бол зорилготой хүрэхийн тулд заримдаа бусад хүмүүсийг ашиглах, хуурах, манипуляц хийх зэрэг зан үйлийг маш ихээр гаргадаг, ашигладаг иймэрхүү төрлийн хүмүүсийг хэлдэг. За Рюрикийн хувьд хэдий ийм их сэтгцэн эмэгтэй байсан ч гэсэн шүүхийн сэтгэл зүйч нь одоо Рюрик өөрийнхөө хийж байсан зүйлийг 100% мэдчихсэн, шүүхтэд ямар ч асуудалгүй гэж тодорхойлсон. За тэгээд Рюрик бага ял авахын тулд өөрийгөө буруутай гэж шүүхтэж 2016 оны 11-р сард насаараа шоронд орох ялыг авсан. 2 lifetime sentence буюу одоо 2 ам авсан учраас 2 удаа насаар нь шоронд орогдох ял гэх юм одоо ерөөсөө энэ байгаа насандаа хизэж шоронгоос гарахгүй гэсэн үг. За тийм ялыг авсан. За Сумартигийн гэрээхэн нь хамаатных нь Рюрикийг Сумарти яаж зовж тамлуулсан яг тийм ял хөдөлж үхээсэ гэж бодож ийн гэж санд ярилцлага өгсөн бэлээ. Тэгээд Рюрик бол Сумартиг алсныхаа дараа ажлынхан руугаа имэйл бичсэн. За тэр имэйлэндээ болохоор би оффиста байхгүй байна. Хизээ ирэх нь мэдэхгүй, тодорхойгүй хугацаагаар хэрвээ яаралтай асуулт байвал эсвэл ер нь ямар ч асуулт байвал галзууч биш, psychopath биш, надаас өөр хэн нэгэнтэй холбогдно уу? Хэрв асуудал хүндрвэл бурхантай холбогдоорой. Гэхдээ магадгүй чөтгөр байна бах гэдэг ийм автомат имэйлийг тавьсан байсан. За тэгээд дээрээс нь Рюрик нэмээд сэтгэл зүйчтэй өөрийнхөө амьдралыг Truman Show-тай харьцуулж хүртэл хэлсэн байсан. За энэ кинонд бол Jim Carrey тоглодог. Тэгээд өөрийнх нь амьдрал нь ТV шоу байсныг ерөөсөө мэдлгүй явсан нэг ийм кино байгаа. Тэгээд хүмүүс хэлэхдээ болохоор магадгүй өөрийгөө маш чухал хүн гэж итгэсэн учраас өөрийгөө ийм кинотой харьцуулж ярьсан ч байх гэж хүмүүс ярьдсан байлээ. Тэгээд за энэ бол үнэн удлаа гэдэг нь мэдэхгүй байна. За тэгээд миний өнөөдрийн олж мэдсэн мэдээлэл нэг иймэрхүү байна. Гэхдээ би нөгөө нэг юуг нь ерөөсөө оруулаагүй. Энэ хоёр эмэгтэйг яг яаж тамалж алсан талаар оруулаагүй. Хэрвээ та нар хүсэх юм бол ChatGPT-гээс ерөөсөө асуухад амархан болцсон бэл ч тийм. Энэ Ruric chat ингээд эрэгтэй хүний хэргийн талаар дэлгэрэнгүй хэлээд өгнө гингүүд л тэгэл ерөөсөө монголоор хэлээд өгчөжээ. Тэгээд хэрвээ хүсэх юм бол та нар өөрсдөө дахиад Google дээрээ. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг ингээд дуусгая. Тэгээд миний хэлэх зөвлөх юм бол хоёр эмэгтэй тэр өдөр Ruric-ийн гэрт нь очиод ийм амар зүйл болно гэж өстой бодоочгүй бах, төсөөлөөчгүй бах. Тэгээд артаа үлдээсэн ээж аав нь хүүд нь мэдээж тэр үедээ бол маш хэцүү байсан нь ойлгомжтой. Гэхдээ одоо бол сайн сайхан амьдарч байгаасаа л гэж хүсэж байна. За тэгээд энэ 7 хоногийнхоо дугаарыг энэ дүргээд дуусгая. Тэгээд хэрвээ би амжих юм бол энэ хагас өдөр дахиад нэг дугаар хийгэж бодож байна. Ягаад гэх юм бол ойр дандаа богино дугаар хийгээд байгаа учраас. За тэгээд дараа 7 хоногийнхоо дугаараар юм уу энэ хагас өдөр болцъя. Баяртай.
실가 말아준 바인데고 두기 선지 만지다 비틀었지 두기 선지 만지다 줬다 재선 줘 좀넌들의 뜻은 실가 말아준 바인데고 두기 선지 만지다 비틀었지 두기 선지 만지다 줬다 재선 줘